Дэд хууль нь Тоороо эмхтгэлийн төгсгөлийн дүгнэлт ном юм. Урьдчилаад хэлэхэд Мосе өгөх болно. Энэ номыг ойлгохын тулд болж өнгөрсөн түүхийг эргэн санах хэрэгтэй. Израильчууд Египтийн боолчлолоос чөлөөлөгдөн Синай ууланд ирээд бүтэн 1 жил болжээ. Тэнд тэд бурхантай гэрээ байгуулж энэ бүх хууль тушаалыг сахихаар болдог. Дараа нь тэд цөлөөр 40 жил хэрэн тэнүүчилж явсаар эсний амлсан нутгийн харалтаа Йордан голын эрэгт хурч ирэв. Одоо тэд тийшээ явхад бэлэн болжээ. Үүгээр дэд хууль ном эхэлнэ. Энэ ном бол бүхэлдээ илтгэл юм. Эзний амлсан нутагт очих гэж байгаа Израилийн шинэ үеийнхэнд Мосе эцсийн үгийг хэлж зоригжуулав. Энэ илтгэл нь 3 том хэсэгт хуваагдана. Мосегийн илтгэлийн эхний хэсэг нэлээд дүнсгэр, хүн дөнгө аястай. Учир нь өнгөрсөн 40 жилийн туршид Израиль тэрсэлж эсэргүүцсэнийг тэр энд онцлон дурдсан юм. Ингэж эхлүүлснийхээ дараа Мосе шинэ үеийнхнийг эцэг гэхээсээ өөр байж Бурхны инэрл нэгүүлсэлд хайр болон дуулууртай байдлаар хариулахыг уриалав. Мосе тэдэнд эзэнтэй байгуулсан гэрээний суурь болох 10 хуулийг дахин сануулсныхаа дараа энэхүү алдартай ишлэлийг хэлсэн. Сонс Израиль, эзэн бол бидний бурхан бөгөөд ганц эзэн. Чи бурхан эзнээ бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл. Еврей ёс заншилд үүнийг Шима гэдэг. Учир нь энэ ишлэл еврей хэлээр Шима Израиль гэж эхэлдэг. Юудын шашинд энэ ишлэл нь өдөрт 2 удаа залбирдаг нэгэн чухал залбирал болсон. Энэ нь Израильчууд боолчлолоос чөлөөлж инэрч хайрлсан эзэн бурханд цорын ганц бурханд үнэнч байхыг онцолдог. Тийм шүү. Учир нь тэдний очих нутаг бол олон янзын шүтэн дэлгэрсэн газар байсан. Тийм учраас Мосе тэднийг зөвхөн эзэн бурхандаа үнэнч амьдрахыг загсан. Шима дээр гардаг сонс, хайрл гэдэг 2 түлхүүр үгсийг сайн анзаараарай. Мосе илтгэлийнхээ эхний хэсэгт энэ 2 үгийг олон удаа давтдаг. Еврей хэлний сонс гэдэг үг нь зөвхөн дууны долгионы чихэндээ хүлээж авах төдий бус тэрхүү сонссон зүйлдээ хариу үйлдэл үзүүлэх гэсэн утгыг агуулдаг. Тиймээс Израильчууд эзний хайр инэрлийн хариуд түүний гэрээний хуулийг сахин дуулууртай байх ёстой ажээ. Сонс, хайрл гэдэг энэ 2 үг үргэлж хамт явдаг. Тэгэхээр хайр бол хуулийг дуулууртай дагах гол шалтгаан гэсэн үг. Израильчууд хайрлахгүйгээр дуулууртай дагаж чадахгүй, мөн дуулуургүй байвал хайрлаж чадахгүй. Тиймээс энэ номон дээр хайрлах болон сонсох 2 хоорондоо нэгт холбоотой. Хэрв тэд үнэхээр сонсож хайрлаж чадвал Авраамийн үр удам болсон Израильчууд үнэн зорилгоо биелүүлж бүх үндэстэнд Бурхны мэрэгэн ухаан шударга ёсыг харуулan ерөөл болох болно гэж Мосе хэлсэн. Дэд хууль номын 2 дахь хэсэг нь хууль тушаалуудын томоохон эмхтгэл юм. Дэд хууль гэдэг нэр нь ч үүнтэй холбоотой аж. Энэ нь 2 дахь хууль гэсэн утгатай юм. Эдгээр хуулиудын ихэнхийг нь бид өмнө нь сонсож байсан. Дэд хууль номын эхний мөрөнд Мосе эзний хууль тушаалуудыг тайлбарлан ойлгуулж байгаа тухай гардаг. Израилийн шинэ үеийнхэнд тэдгээр хуулиудыг ойлгуулж давтан тайлбарлаж өгөх шаардлагатай байв. Тийм ээ. Энэ хэсэгт Бурхныг хэрхэн хүндлэх, удирдлагын бүтэц, нийгмийн шударга ёс болон бусад зан үйлийн тухай хуулиуд багтдаг. Энэ бүх хуулийг ярьсны дараа Мосе тэдэнд дуулууртай болон дуулуургүй байдлын үр дүнг сануулдаг. Түүнийхээр бол ерөөл ба хараалын тухай юм. Хэрв тэд эзнийг сонсож хайрлах юм бол тэр нутагт элбэг хангалуун байж ивэл ерөөлийг хүртэнэ. Харин тэгж ирч чадвал ган гамшиг, өвчин, тахал нүүрлэж нутгаасаа хөөгдөн цөлөгдөх болно. Ингээд Мосегийн илтгэлийн 3 дахь хэсэг эхэлдэг. Энэ хэсэгт Мосе өнөөдөр би та нарын өмнө ам ба өвхөл, ерөөл ба хараалыг тавилаа. Амийг сонгох тун гэж хэлдэг. Харамсалтай нь Мосе тэр хүмүүстэй 40 жил хамт байсны хувьд тэднийг эзний үгийг зөрчинө гэдгийг мэдэж байв. Тэгээд тэр Израильчуудын ирээдүйн уналтыг бүр амлагдсан газраас цөлөгдөх болно гэдгийг нь зөвгнөн хэллээ. Тэднийг ийм асуудалд оруулах гол хүчин зүйл нь тэдний хувиа хичээсэн хатуу зүрхэн тул тэд Бурхныг жинхнээсээ хайрлах чадваргүй, түүнд дуулууртай байх боломжгүй ажээ. Гэхдээ энэ зөвхөн Израилийн асуудал биш те? Тийм биш ээ. Мосе энд хараал ба ерөөлийн тухай ярихдаа Израильчуудын түүхийг бүр эртний эхлэл номын 1-3 дугаар бүлэгт гардаг хүн төрлөختний түүхтэй холбож ярьсан байдаг. Израильчууд Адам Ева хоёр шиг Бурхны ерөөлийг авсан бөгөөд түүнд итгэж дагах хэсгээ сонгох сонголттой тулсан. Гэтэл Адам Ева хоёр тэрсэлж тэр газарт хараал авчирсан. Израильч бас тэгэх болно гэдгийг Мосе мэдэж байв. Эдгээр түүхүүд нь Израилийн хатуу зүрх сэтгэлийн тухай боловч үнэн дээр хүн төрлөختний жинхэнэ байдлыг харуулдаг. Гэхдээ Мосе бүр мөсөн итгэл алдраагүй. Тийм шүү. Израилийн цөллөгийн дараа Бурхан тэдний зүрх сэтгэлийг өөрчилж тэд эзэн Бурханаа үнэхээр сонсож хайрлаж чаддаг болно гэж тэр зөвгөнсөн. Уг номын төгсгөлийн бүлгүүдэд Йошуа Израилийн шинэ удирдагчаар томилогддог.
Тэгэд Мосе бүх хуулийн эмхтгэлийг Нөгөө Израильчуудын зөрчин гэж зөгнсөн хуйлуудыг уу? тийм ээ. Тэр хуулиудыг гэрээний авдарт хийгээд өөрөө амлагдсан нутгийн барааг алсаас харахын тулд уулууд өгсөн оддог. Ингээд Мосе нас барж Тоора төгсдөг. Ямар сонин дуустдаг юм бэ? Яг оргил хэсэг дээрээ дуусчих юм. Тэд тэр нутагт хуйлуудыг дагаж итгэмжтэй зөв амьдарч чадах болов уу? Яах бол? Энэ тухай Библийн дараагийн ном болох Йошуа ном дээр гарах болно. Харин Тоора ингээд өндөрлөж байна. Энэ нь ч их учиртай. Тоора бол амлагдсан нутгийн гадна байгаа болон Бурхны бүх үндэстнийг өрөөнө гэсэн амлалт бэлхийг хүлээж буй хүмүүс зориулж бичигдсэн ном юм. Тиймээс Тоорог уншсан бүх үеийнхэн Мосегийн зөвгөнсөн тэрхүү шин зүрхийг эзнийг сонсож хайрлаж чаддаг өөрчлөгдсөн зүрхтэй болох өдрөө найдан хүлээх ёстойгоо ойлгодог.